Өнөөдөр нийслэлийн удирдах ажилтны ээлжид шуурхай зөвлөгөөн боллоо. Зөвлөгөөнөөс нийслэлийн засаг дарга, туулголын онцгой хамгаалалтын бүсэд олгосон газрын эрхийг суцлах, ямар нэгэн барилга байгууламжийн эрх олгохгүй байх чиглэл өглөө. Туулголын иргэд дагуу үйл ажиллагаа явуулж байгаа мод бутыг устгаж байгаа Идэр Интернэшнл компани үйл ажиллагааг зогсоож байгааг мэдээллээ. Тус компани туулголын иргэдээр 2.7 га газар зөвшөөрлөгүй үйл ажиллагаа явуулж байжээ. Мөн Зүүн Баян Эрпендер компани үйл ажиллагаагч зогсоох шийдвэр гаргалаа. Туулголын онцгой хамгаалалтын бүсэд олгосон газрын эрхийг цуцлахыг нийслэлийн газар зохион байгуулалтын албанд уг үсэд олгосон газарт ямар нэгэн барилга байгууламж барих эрхийг олгохгүй байхыг нийслэлийн хот байгууллалт хөгжлийн газарт усны тухай хувь тогтоомжийн хэрэгжилтийг хангахан ажиллаж үйлчлэг шалгалт хийхийг нийслэлийн мэрэгжлийн хамтын газар тус тусдаа алгаж байгаа. Энэ үүрэг даалгаврыг биелүүлэх хэрэгтэй. Мөн нийт хотын ногоон байгууламжийг нэмэгдүүлэх төргүүлчлэгний цэгүүдийг зэгцлэх чиглэлд ямар ажил хийж байгаа тухай шуурхай хурлын үеэр хөндлөө. Бид нар нэг ямаараа нөгөөг ингээд яагаад таймаргүй байна. Та энэ дээр нэг онцгой анхаарч өгөөч. Хоёрдугаар нь түүцний асуудал одоо бүр дийлдэхээ боллоо. Нийслэлээс мөнгөнд гараа зөөдөг. За зөөсний дараа маргааш нь дахиад нэг авчинчдаг. Тэгээ бид нар шууд захиргааны арга хэрглэж болдгоо, улсын орлого болгож болдгоо. Энэ дээр нэг дорвитой бас нэг арга хэмжээ авах бол. Сүүлийн үед бол гербицид гээд нэг юм засдаг тусгай зөрөлдөөн болж байгаа. Энийг бидэн цагаалцсан байна. Дараагийн асуудлаас дараа хэлэнэшин малчит мал үхэргэд өөрсдөө сахаа хатаад тэр яг идэвхтэйс нэм зөхөр аяхаас нэм хата хата авдаг юм адилхан бит хийж байгаа шүү. Үндсэндээ одоо Шарилжиг Улаанбаатар 1-3-ны хааны хүрээнд жилд 2 удаа идэв их үр дүнтэй байна. Харин харамсалтай нь байгууллага аж ахуйн нэгжүүд энэ дөрөнгөө оролцохгүй байна. Шуурхай зөвлөгөөний төгсгөлд нийслэлийн нутгийн захиргааны нийт байгууллагууд 7 хоног бүр хийсэн ажлынхаа төлөвлөгөөг нийслэлийн засаг даргын тамгын газарт ирүүлж байхаар болсон юм а.